хэн Санжийн баярыг ерөнхий сайд болох гэж захиалсан бэ? Ерөнхий сайд баяр байна. Ура! Түүний үл хөдлөх хөрөнгө 11 сая 577 мянган доллар буюу нийт 28 тэрбум төгрөг. Өнөөдөр би ерөнхий сайдын албаа өгч байна. Эсний ээлжтэй гэдэг хэсэг дээдсийн сургаалыг санан өндөр албанаас бууж байгаадаа бол харамсах юм алгаа гэдгээ хэлье. Цензургүй сурвалжлага үннийг хайр. Үзэгчдэнд төлөвлөж буй энэхүү нэвтрүүлгээр манай сурвалжлага баг цуглуулсан баримтуудынхаа дөнгөж 3-1-ийг дэлгэж байгаагаа дахин сануулъя. Бид 1 жил 7 сарын хугацаанд маш их хөдөлмөр гарган төвчээр заан байж хангалттай баримт цуглуулсан. Монголчуудын мэддэг болсон офшорын тухай ойлголт бол Америкийн нэгдсэн улсад төвтэй олон улсын эрен сурвалжлага сэтгүүлчдийн холбооны зөвхөн Панамд байрлалтай Мосек Понсеко хэмээх ганцхан хуулийн фирмээс алдагдсан баримтууд. Харин манай баг энэ хүрээнээс хальж Хонконг, Макао, Сингапур, Оросын холбооны улс, Америкийн нэгдсэн улс гэх мэт офшор бүсийн хэмжээнд эрэл хайгуул хийсний үр дүнд эдгээр баримтуудыг цуглуулсан билээ. Мөн Санжийн баярын үйл хөдлөх хөрөнгүүдийг анхлан олонд мэдээлсэн голомццих орг сайтынханд талархал илэрхийлээ. Ингээд Санжийн баяр болон түүний гэр бүл хамаарал бүхий этгээдүүдийн нэр дээрх офшор бүсэд бүртгэлтэй компаниудын нэр дээр бүртгэлтэй Америкийн нэгдсэн улс дахь үл хөдлөх хөрөнгүүд, улс төр, бизнесийн бүлэглээс авсан бэлгэсэл, мөн төрийн өндөр албан тушаалыг хэрхэн хувьдаа ашиглаж байсныг нотлох баримтуудын хамт энэхүү нэвтрүүлгээр үзэгч танд өргөн барьж байна. Надад ямар нэгэн офшор данс байхгүй. Офшор данстай холбоотой асуудлаар бол би Монгол улсын хууль хяналтын байгууллагад шалгуулахад бэлэн, ямар нэгэн хууль бус үйлдэл хийсэн бол хариуцлага хүлээхэд бэлэн байна. Тэр ингэж худлаа ярьдаг. Тэгвэл эдгээр баримтууд юу болж таарах вэ? 2016 оны 4-р сард олон улсын эрен сурвалжлага сэтгүүлчдийн холбоо Панамын Мосек Понсеко хуулийн фирмээс авдагдсан офшор материалуудыг дэлхийн нийтэд цацав. Түүн дотор Монгол улсын ерөнхий сайдаар ажиллаж байсан Санжийн баярын нэг, түүний охид Баярын Нандин, Баярын Бадам ханд нарын нэртэй хамт 2 удаа гарч ирдэг. Энэ бол хөдлөшгүй баримт. Баярын Нандин, Баярын Бадам ханд нар бол баярын төрсөн охид. Иргэн Санжийн баяр Монгол улсын ерөнхий сайдаар 2 удаа ажиллахдаа 5 толгой, оюу толгой гэсэн стратегийн ач холбогдол бүхий орд газруудын гэрээг байгуулсныхаа дараа өөрийнхөө төрсөн охид салсан гэргий одоо амьдарч буй гэргийн нарынхаа нэр дээр Америкийн нэгдсэн улсад 11 сая 577 мянган доллар буюу өнөөгийн ханшаар 28 тэрбум төгрөгийн өртөг бүхий 7 ширхэг тансаг байшинтай болсон байдаг. Төрийн өндөр албан тушаалтнуудад хамаарал бүхий нэгдмэл ашиг сонирхолтой этгээдүүд гэсэн хуулийн нэршил байдаг. Үүнд албан тушаалтнуудын эхнэр хүүхдүүд төрөл төрөсөд хамтран бизнес эрхлэгчид зүй ёсоор багтдаг. Тэгвэл Санжийн баярын хамаарал бүхий этгээдүүдэд түүний төрсөн охид одоо амьдарч буй эхнэр нь зүй ёсоор багтах ёстой юм. Одоо ч тэднийхээ нэр дээр байгаа байшинд амьдарч байшингаасаа зарж түрээслүүлж ашиг олсоор байгаа. Харин энэ тухайга Санжийн баяр Англи улсын Лондон хотод оршин буй зарим иргэдэд юу ярьсныг одоо харцгаая. Би хэлж байсан надад гадаад ямар нэгэн байшин байхгүй бөгөөд гацсалгсан майхан байхгүй шүү дээ. Энэ бол улс төр байсан ерөнхий сайд байсан хүмүүс баталгаатай болсон. Ерөн бодлого үүссэн бол худлаа ярихад хязгаар бий.
Надад байшин битгийхэд гадас хатгсан майханч байхгүй гэж улаан цай мэдэж байгааг баримтаар залруулъя. Баяр шиг төгөлдршил ярих дуртай баяр биднийг арай л басамжлаад байх шиг. Дэлхийгээр нь цацагдсан үнэтэй харшийн үүдний зүлэг усалж байгаа зурга эвлүүлэг гэж мэдсхийн оронд эдгэмтгийн монголчуудаа эмчилгээний зардал олох гээд ингэж явлаа шүү дээ гэж ярьсан бол бид өрөвдөх байлаа. Ард түмнээ тэнэг мэт үзэж шууд мэдэж байгаа нь Санжийн баярын зүгээс намайг хэн хэлж нохойг хэн саах уу хэмээн дээрэнгүйгийг өөрөн ирэхгүй бодогдуулна. Цензургүй сурвалжлах харин баяр шиг худлаа мэдрэхгүй. Бид зөвхөн баримт үзүүлнэ. Америк нэгдсэн улсын үл хөдлөх хөрөнгө зуршлын блог шопер сайт Санжийн баярын охид хизээ хаана ямар үнээр үл хөдлөх хөрөнгө авсан мэдээллийг ёстой нэг шилэн байдлаар харуулсан байна. Нэгдэх хаус. Баярын эхнэр байсан Орсогийн гэрэл туяа. Баярын том охин Нандин, дунд охин Бадамханд нарын нэр дээр 2007 оны 4-р сарын 2-ны өдөр Америк нэгдсэн улсын Вашингтон мужийн Сиэтл хотод 164 м2 талбайтай 3 унтлахын өрөөтэй байшинг $635,000 худалдан авчээ. 2007 оны 4-р сарыг эргэн санацгаая. Тухайн үеийн ерөнхий сайд Монгол Ардын хувьсгалт намын дарга Мэ гомбын энх болдын засгийг унах ажиллагааг Санжийн баяр гардан зохион байгуулсан. Улсын хуралд эсний 13 бүлэг байгуулагдаж Монгол Ардын хувьсгалт нам дотор жигүүр мэндэлсэн их адаггүй бужигнааны эхлэл болсон юм. Тухайн үеийн хэвлэл мэдээллийн хэрэгслүүд дараагийн ерөнхий сайд Санжийн баяр гэж тодорхойлж байсан. Мэдээж энэ компанид ажлын цаад удирдагч нь Санжийн баяр. Энэ юуны эхлэл байв? 2007 оны 4-р сар шүү дээ. Энэ цаг мөчтөд давхцсан Санжийн баярын эхнэр хүүхдүүд Америк нэгдсэн улсын Вашингтон хотод $635,000 Америк доллараар байр худалдан авч эхэллээ. Энэ бол Санжийн баярыг ерөнхий сайдаар захиалсан захиалагч нь төлбөрөө эхнээсээ хийлээ гэж хардаж болох үндслэл. Тухайн үед монголчууд юу ч мэдээгүй байсан юм. Мэдэгч бололцоо байсангүй. Тэгвэл Санжийн баярыг Монгол улсын ерөнхий сайдаар хэн захиалсан бэ? Монголчуудыг хэдэн үеэр нь тижээж чадах 5 толгоон орд тухайн үед одоогийн улсын хурлын гишүүн Сүү Батболд тэргүүтэй МСС-ийн од жаргал, од Петровсын оюун гэрэл, Никийн давааним Монголын нэр бүхий 13 олиорхийн эзэмшилд байсан бөгөөд 7 дахь жилдээ үргэлжилсэн дуйлаанд дэгдээд байлаа. Улсын зарлаар хайгуул хийж нөөцийг нь тогтоосон байгалийн хэм бүтээл, үн цэнтэй нүүрсний орд газрыг улсын мэдэл буцаан авах нь зүйтэй гэсэн байр суурь нийгэмд давмгайлж байсан цаг үе. Иргэний хөдөлгөөнүүдийн тэмцэл хурцтаж байлаа. Монголын 13 олиорх хэтвч нэгтгэн энержи ресурс нэртэй компанийг 2005 онд байгуулж байв. Яг энэ цаг үед тэд баярт захиалга өгч урдчилгаа анхны гарын бэлэг болох Вашингтон дахь энэ байрыг авч өгөөд ерөнхий сайд болгох бүх зарлыг нь гаргаж эхэлсэн юм биш байц. Ингэж хардах үндслийг цаг үе үйл явдлын уялдаа хэлээд байгаа юм. 2 дахь байр. Санжийн баярыг Монгол улсын ерөнхий сайдаар томилогдохын яг урд өдөр буюу 2007 оны 11-р сарын 21-нд баярын том охин Баярын Нандин Америк нэгдсэн улсын Нью-Йорк хотно жинхэнэ баячуудын амьдардаг Манхэттен дүүрэгт 60 м2 талбай бүхий нэг өрөө байрыг $895,000 худалдан авлаа. Та бүхэн Баярын Нандигийн гарын үсгээ зурж нотариатаар батлууж байр худалдан авсан гэрээг харж байна. Ил байранд Америкийн урлаг соёлын одод супермоделууд, баячууд амьдардаг ажээ. Харин тэдгэр одуудтай манай ерөнхий сайд баяр бүр зэрэгцэн зиндаргаж байртай боллоо. Санжийн баяр ерөнхий сайд боллоо. Төлбөрийн дараагийн гүйлгээ Манхэттен дүүрэгт байр хэлбэрээр ийхүү хийгджээ. Ийхүү сүрэг бүрийн чон затгалан гихчийн үлгэрээр үйл явдлууд араасаа өрнөж эхэллээ. Зорилсон зорилго амлсан амлалтандаа дахиад л хүрлээ. Монгол улсын ерөнхий сайдын суудалд суухтай давхцсан Америкийн нэгдсэн улсад $2 сая үнэтэй 2 ч байшинтай болоотлоо. Юуны төлөө яах гэж гинтийн үнэтэй байшингууд араасаа бэлгэнд ирэх болов. Гэхдээ энэ бол бэлэг биш төлбөр байсан. Нам дотроо 6-7 сарын турш өрнсөн хүйтэн сентийн төлөөх тулаанд Санжийн баяр ялалт байгуулж Монгол улсын ерөнхий сайд боллоо. Анхнаасаа зөвхөн ерөнхий сайд болно гэж байсан Санжийн баяр
надад эрх мэдлийг гүйцэд өгөөч гэж намынхнаасаа гуйснаар тухайн үеийн Монгол Ардын хувьсгалт намын дарга боллоо. Ингэж Санжийн баяр хязгааргүй эрх мэдлийн оргилд хүрв. Яах гэж одоо тэр юу хийх вэ? Үнэхээр эх орон ард түмэндээ чин сэтгэлээсээ хайртай байсандаа энэ улс орны төлөө, энэ ард түмний төлөө реформ хий гэсэн чин сэтгэл түүнд байсан уу? Харамсалтай нь үгүй байсан юм. Түүний зорилго өөр байсан нь мөдхөн тодорхой боллоо. Ерөнхий сайд болохдоо 5 төгөлдршил ярьж нийгмийн дэмжлэг авсан баяр ердөө 3 сарын дараа Energy Resource компаниас 51%-ийг нь буюу 5 толгоон эзэмшил уурхаан 96%-ийг төрд буцаан авах хэлэлцээрийг эхлүүллээ. Төр өмчөө мэдээж Монголын олигархуудаас 5 толгоон 96%-ийг авлаа гэдэг тарих угаах мэдээллүүдийг хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр давхар явуулахаа мартсангүй. Гэвч төр 96%-ийг авсан болж Energy Resource 4%-ийг үлдээсэн гэх боловч яг үнэндээ 5 толгоон нийт нөөцийн 30% байсан юм. Energy Resource үлдсэн гэх ухаахуудын уурхаан тогтоогдсон нөөц 460 сая тонн үүс. Тэд энэ ордны лицензийн төлбөрт ердөө 851 сая төгрөг төлжээ. Харин энэ ордыг авах урьдчилгаа болгож тухайн үеийн ерөнхий сайд байсан Санжийн баярт Америк нэгдсэн улсад тансаг зэрэглэлийн 2 хаус өгчээ гэсэн харлага лавширч байгаа юм. Тоо бодцгоё. Лицензийн төлбөр 851 сая төгрөг. 2 хаусны үн нийлээд 1 сая 546,334 доллар. 2008 онд доллар Монгол төгрөгтэй харьцах ханш 1145 төгрөг байжээ. Тухайн үеийн ханшаар 1 тэрбум 770 сая төгрөг болж байна. Энэ их мөнгөнд дүн том хувилдааны урьдчилгаа байв уу? Урьдчилгааны нэгэн хэсэг байсан уу гэдгийг баяр өөрөө мэдэж байгаа. Энэ бол төрийн эрх мэдлээр дамжин эдхийн гэр бүл Монголын байгалийн баялаг хувааж завшсан хувилдааны төгөлдршил байсан юм. Саяны үзүүлсэн мөнгөн дүн бол зүгээр л задгай мөнгө юм. Energy Resource компани 11.4%-ийг эзэмшдэг Петроус компани туузын захирал оюун гэрэл өөрийн мэдлийн хувьцааныхаа дөнгөж 2% зархад л 84.7 сая доллар босгож чадсанаас үзвэл энд ямар хэмжээний мөнгө, ямар хэмжээний ашиг, ямар хэмжээний ордын тухай ярьж байгааг ойлгож болно. Улсын зардлаар хайгуул хийж нөөцийг нь тогтоосон дэлхийд ховорхон тооцогдох коксжих нүүрсний ордын гол нөөцийг хэрхэн өөрсдийн болгосон хувилдааны загвар бол энэ юм. Energy Resource 5 толгойн өрмийг бүрэн хамж чадсныхаа шагналыг тухайн үеийн ерөнхий сайд Санжийн баяр сайн ч өгсөн бололтой юм. Ямар ч тач байшингаар эхэлсэн шагнал байшингаар үргэлжилсээр байсан. Олигархууд жирийн ард түмэн шиг оймсоор биш орон сууцаар бие биенийхээ гарыг тэнэлэгдэг болохыг мэдэж авлаа. Оффшорын нууц. Санжийн баярын бүлэглэл. 3 дахь хаус. Дараагийн шагнал баярт 2009 оны 1-р сарын 20-нд ирлээ. Гэхдээ хамгийн сонирхолтой нь 5 толгойд томоохон хувьцаа эзэмшигч Петроус компани төлөөлөн удирдах зөвлөлийн дарга Жанчвын оюун гэрлийн хамтран хөрөнгө оруулдаг Чойндонгийн давааним Санжийн баярын эхнэр Эрдмэлгийн сувдад Сэтд хотод 101 м2-д 2 унтлагын өрөө бүхий орон сууцыг бэлгэлжээ. Энэ барийг даваанима 406,000 Америк доллараар худалдан авсан байдаг. Ийм үнэтэй авсан байраа яагаад ерөнхий сайдын залуу эхнэрт бэлгэлдэг байлаа. Гэхдээ баярын эхнэрийн нэр дээр байдаг Вода хэмээх компани дээр бүртгүүлжээ. Баярын эхнэр Эрдмэлгийн сувд гэгч бүсгүй нэр дээр Вода, Небо, Гандал хэмээх 3 компани нэр гарч ирдэг. Сонирхолтой нь ямар бизнесийн үйл ажиллагаа эрхэлдэг нь тодорхойгүй. Ингээд 5 толгой бүр мөсөн Energy Resource-ийг боллоо. Дараагийн байр бэлгэн дэрлээ. Баярын эхнэр Эрдэнэлгийн сувд бизнес хийж байсан түүхгүй түүнд яагаад 5 толгойн хувь эзэмшигч Чойндонгийн давааним үнэтэй байр бэлгэлэх болов? Энэ хүн дайралтсан залуу эмэгтэй бүртээ Америкт байр бэлгэлээд байдаг зуршилтай нэг нь үү? Мэдээж үгүй. Дараагийн удаа тэрбээр юм найдвартай дээр гисэн шиг эхнэр шагдар дулмын хамт эзэмшдэг байраа хүртэл бэлгэлсэн байдаг. 4 дахь хаус.
ээлжид бэлгэрлээ. Санжийн баярын эхнэр Эрдэнэвлэгийн сувдын нэрээр байгуулагдсан Гандл компанид мөн өхөн Чондонгийн даваа нэмийн эхнэр Шагдар дулмын хамт эзэмшиж байсан 4 унтлагын өрөө бүхий 372 м2 талбайтай байраа 2013 оны 1-р сарын 10-нд бэлгэлхэн тэрэ. Гандл компани байгуулагдаад ердөө сарын дараа бүр 1 сая 290 мянган долларын үнэтэй үйл хөдлөх хөрөнгө бэлгэнд авах нь тэрэ. Хэрв хэн нэгэн жирийн Монгол хүн Америк нэгдсэн улсад компани бүртгүүлээд 5-7% эзэмшигчээс өдий төгрөгийн үнэтэй байр авна гэдэг сарн дээр Монгол улсыг бүтнээр нь үргэж очихоос ч хэцүү гэдэг нь мэдээж. Санжийн баярын ойр тойрны хүрээллийнхэнд байр үлэглэгч өгөөмөр сэтгэл Чондонгийн даваа нэмийн бэлэг үүгээр дууссангүй. Тэрээр өгөөмөр сэтгэлтэйгээс гадна хүний шинэ хуучныг ялгадгүй нэгэн бололтой. Учир нь Санжийн баярын өмнө нь амьдарч байсан эхнэрт байр бэлгэлсэн юм чинь одоо амьдарч байгаа залуу эхнэрийг нь ч гомдоохыг хүссэнгүй. 2011 оны 1-р сарын 10-ны өдөр Америкийн нэгдсэн улсын Сиэтл хотод бараг 1 сая доллараар худалдан авч байсан 5 унтлагын өрөөтэй 322 м2 талбайтай байраа Оросогийн гэрэл туяад бэлгэлв. Шинэ эхнэрт нь байр бэлгэлж байхдаа хуучин эхнэрт нь бэлгэлэх байраа худалдан авч байсныг нь үзвэл үнэхээр сэтгэл хөдлөм байдаг. 5-7 нүүрсний кокс чухардны 30%-ийг дангаараа агуулдаг ухаан худгийг энержи ресурс төгсний төлбөр дуусаагүй бололтой. Ингэхэд баярынханд байдаг байраа хүчээр бэлгэлдэг Чондонгийн даваа нэмгэж хий юм бол энэ хүн Америкийн нэгдсэн улсад сая доллараар худалдаж авсан байраа хин нэгний хуучин шинэ эхнэрүүдэд бэлгэлдэг донтой хүн юм. Хэрвээ тийм биш бол яагаад Санжийн баярыг онцолж байр бэлгэлэх болов? Чондонгийн даваа нэмгэж Эрдэнэт үйлдвэрийн дарга байсан одхон бэлгийн багийн найз. Жанчмын оюун гэрэлтэй хамтран 1997 онд Петровис компаниг байгуулж хөрөнгө оруулагч нь болсон. Ингэхдээ 23 наснаас нефт импорт концерны захирлаар ажиллаж байгаад хожим нь ажилгүй байсан оюун гэрлийг татан оруулж Никийг 2004 онд хувьчилж авсан. Даваа нэмнэ Панамын офшор бүсэд бүртгэлтэй True Kind Limited, Moonland Investment Limited, Label Light хэмээх компаниудын хувьцаа эзэмшигч. Мөн эдгээр компаниудад Петровисын оюун гэрэлж хувь эзэмшдэг. Хамгийн сонирхолтой нь Монгол улсын ерөнхийлөгч Галт Магийн Баттулга офшор бүсэд компани эзэмшигчдийг хөрөнгөө татан оруулж ирэхэд өршөөл үзүүлэхээр зарласан 49 хоногийн хугацаанд офшор бүсээс 4.3 сая доллараар Монголд татан оруулж ирсэн юм. Оффшорын нууц. Санжийн баярын бүлэглэл. Надад ямар нэгэн офшор данс байхгүй. Офшор данстай холбоотой асуудлаар бол би Монгол улсын хууль хяналтын байгууллагад шалгуулахад бэлэн ямар нэгэн хууль бус үйлдэл хийсэн бол хариуцлага хүлээхэд бэлэн байна. Санжийн баяртай хамаарал бүхий нэгмэл ашиг сонирхолтой этгээдүүдийн тухай тайлбарлах шаардлага гарлаа. Санжийн баяр өөрөө авилгалтай тэмцэх газар төгсөн мэдүүлэгтэй. Даваа нэм бол миний найз, багын найз. Бид хамтдаа 40 мянгатад тоглож өссөн хэмээн тодтогдсон байдаг. Даваа нэм бол Ник, Петровис хэмээх нефт импортлагч компаниудын захирлаар ажиллаж байсан бизнесмен. Чондонгийн даваа нэм эхнэр Самбал Хүндвийн Шагдар дулмын хамт 2011 оны 3-р сарын 15-ны өдөр True Kind Limited компанийг Их Британийн Виржинийн арлуудад бүртгүүлжээ. Мөн даваа нэм нь Петровисын оюун гэрэлтэй хамтран Moonland Investments Limited хэмээх компанийг 2011 оны 1-р сарын 28-ны өдөр байгуулсан. Харин 2011 оны 4-р сарын 18-ны өдөр эхнэр болон оюун гэрэлтэй тус тусын компаниудын хувийг эзэмшиж эхэлсэн байдаг. Оюун гэрэл даваа нэм 2-ын 3 дахь хамтрагч нь Хулдоржийн Бүрэн Эрдэнэ хэмээх 1980 онд төрсэн хуульч мэргэжилтэй залуу байна. Хулдоржийн Бүрэн Эрдэнэ хэмээх энэ залуу 2011 оны 1-р сарын 28-ны өдөр Wiener Energy Limited хэмээх компанийг байгуулж захирлаар нь ажиллав. Эндээс нэг сонирхол татах зүйл харагдана. Ерөнхий сайдалсан одоогийн улсын хурлын гишүүн Сүү Батуулдын ах Бат Очрын байгуулсан офшор компани болох MSH Management Limited компани оюун гэрлийн компаниас хувь эзэмшдэг. Энэ бүх хүмүүс олон компаниуд ганцхан зуучлагчтай. Тэр нь Corporate Management Service хэмээх компани байгаа нь сонирхол татдаг.
туйл баталж хоо хамна. Санжийн баяр 2 удаа ерөнхий сайдаар ажиллаж байсан хүн. Гэхдээ 2хан жилийн хугацаанд тэр 2хан жилийн хооронд 2 удаа Монгол улсын ерөнхий сайдын албыг хашихтаа монголчуудыг хэдэн үеэр нь тижээж ажилгүйдэл ядуурлаас бүр мөсөн гаргаж чадах байсан 5 толгой оюу толгойг эргэлтэнд оруулах нэрээр Монгол улсад ямар ч ашиггүй харин өөртөө хамгийн их ашигтай байж болох гэрээг хийсэн юм. Бас анод банкны дампуурлагч үйл ажиллагаатай нь холбож ойлгож болно. Ингээд 2007 он руу буцаж төгсөхөө. Мегомбын инх болдын засгийн газрыг унгааж 2007 оны 11 сарын 22-ны өдөр Санжийн баяр Монгол улсын ерөнхий сайд боллоо. Хэдхэн сарын дараа болох улсын их хурлын сонгуулиар намаа ялуулна гэж тэр амлав. Амлалтандаа ч хүрч 2008 оны улсын их хурлын сонгуулиар тухайн үеийн Монгол ардын хувьсгалт нам 45 судлаач ялалт байгууллаа. Гэхдээ тухайн сонгуулиар тараасан асар их бэлэн мөнгө сонгуулийн бохир технологиос болж 5 иргэн амь өргөдлөө. Хожим үүнийг Монголын төр 5 иргэнээ буудан хороолсон 2008 оны 7 дугаар сарын 1-ний хэрэг хэмээн түүхэнд тэмдэглэн үлдээсэн. Үүний шагнал гэсэн шиг Санжийн баяр дахиад л ерөнхий сайд боллоо. Гэхдээ энэ удаа ялсан нам нь ялагдсан намтайгаа хамтарч засаг байгуулсан. Үүнийгээ Санжийн баяр стандарт бус засгийн газар хэмээн өхөөрдөн нэрлэсэн. Ялсан нам ялагдсан намтайгаа яагаад хамтарсан засгийн газар байгуулах болсныг 7 дугаар сарын 1-ний цус үйл явдлыг нууж өнгөрөх гэсэн үйлдэл хэмээн монголчууд ойлгодоо. Гэвч үнэн чанартай шалтгаан нь өөр байсан юм. Тэр бол оюу толгойн гэрээ байлаа. Баяр зөвхөн оюу толгойн гэрээг байгуулах зорилготойгоор цөөнхтэй хамтарсан стандарт бус засгийн газрыг байгуулсан хэрэг. Товчхондоо бусдын эсэргүүцэлтэд зууралдахгүй хяналт хэрэгжүүлэх, цөөнхтэй хувилдан хувааж идэх боломжийг олж харсан явдал байв. Энэ бол хуу хам хувилдааныг төгөлдршүүлсэн хэрэг байлаа. Ийхүү хамтарсан засгийн газрыг амжилттай байгуулад байтал гай газар дороос гахай модон дотроос гэдэг шиг анод банкны хямрал эхэллээ. Улсын их хурлын 2008 оны сонгуульд анод банкны тамгатай их хэмжээний бэлэн мөнгө тараагдсан тухай яриа одоо ч байдаг. Анод банкны гүйцэтгэх захирлаар ажиллаж байсан инхтөр ерөнхий сайд Санжийн баярт хаяглан ил загтал бичсэн нь олон нийтийг зочролд оруулав. Уг загтал баярын засгийн газар анод банкнаас авсан 40 тэрбум төгрөгийн зээлээ эргэн төрөхийг шаардсан байдаг. Анод банкны гүйцэтгэх захирал инхтөрийн Санжийн баярт хандсан загтал. Монгол улсын ерөнхий сайд танаа 2008 оны 3 дугаар сараас эхэлсэн Монгол банкны системд үйлсэн бэлэн мөнгөний хомсдол туйлдаа хүрлээ. Үүн дээр янз бүрийн их сурвалжаас гарч буй банкуудын эсрэг сөрөг үйл ажиллагаа улам ташуурөгч байна. Өнөөдрийн байдлаар 10 тэрбумыг гаргаж чадаагүйгээс нэг банк нь 146 тэрбумын өрөнд төр орно. Нэг банк унснаас бүх банк нь 1.3 триллионы өрөнд төр орно. Бүх банк нь Монголын эдийн засаг суурь. Эдийн засаг хямрахад иргэний дан үсэг аюултай байна. Та засгийн газрын тэргүүний хуваар яаралтай арга хэмжээ авахгүй бол Монгол улсын банк санхүүгийн хямрал эхлэх хугацаа өдрөөр бус цаг минутаар хэмжигдэж байна. Манай банкны хувьд 140 тэрбумын найдвартай авлага байгаагаас засгийн газраас 40 тэрбумын авлагатай. Та дэлхий дахнаас урд хойд хөршүүдээс жишээ авна уу? Маргааш 40 тэрбумыг өгөх боломжгүй тохиолдолд бид банка төр хүлээлгэн өгнө. Хүнд тэгсэн анод банкны гүйцэтгэх захирал инхтөр. Санжийн баяр 2014 оны 12 дугаар сарын 8-ны өдөр цензургүй яриа нэвтрүүлэгт орохдоо инхтөрийн загтлын талаар ийм тайлбар хийсэн юм. Таныг ерөнхий сайд болсны дараахан болсон асуудал 2008 онд 11 сар хавцаа болсон юм уу? Анод банкны захирал инхтөр гэж хүн танд загтал өвччихсэн. Загтлынхаа дараахан баривчлагдсан байхгүй. Тэгээд одоо энэ загтлыг хүмүүс санахгүй ч үж магадгүй. Огт сонсоогүй ч хүмүүс үж магадгүй. Тэгэхээр би энд нэг бэлтгэсэн байгаа. Хоёлаа тэр загтлыг нэг юу хатах үзээт. Монгол улсын ерөнхий сайд танаа 2008 оны 3 дугаар сараас эхэлсэн Монгол банкны системд үүссэн бэлэн мөнгөний хомсдол туйлдаан хүрлээ.
Үүн дээр янз бүрийн их сурвалжаас гарч буй банкуудын эсрэг сөрөг үйл ажиллагаа улам ташуурч өгч байна. Өнөөдрийн байдлаар 10 тэрбумыг гаргаж чадаагүйгээс нэг банк унвал 146 тэрбумын өрөнд төр орно. Нэг банк унснаас бүх банк унвал 1.3 триллион өрөнд төр орно. Бүх банк унвал Монголын эдийн засаг сүрнэ. Эдийн засаг хямрахад иргэний дайн үүсэх аюул байна. Та засгийн газрын тэргүүний хуваар яаралтай арга хэмжээ авахгүй бол Монгол улсын банк санхүүгийн хямрал эхлэх хугацаа өдрөөр бус цаг минутаар хэмжигдэж байна. Манай банкны хувьд 140 орчим тэрбумын найдвартай авлага байгаагаас засгийн газраас 40 тэрбумын авлагатай. Та дэлхийд дахнаас урд хойд хөршүүдээс нь жишээ авна. Маргааш 40 тэрбумыг өгөх боломжгүй тохиолдолд бид банка төр түлээсэн өгье. Хүндэтгсэн Анод банкны гүйцэтгэх захирал инх төр. Засгийн газраас 40 тэрбум төгрөгөө нэхэж ил загтал бичсний хариу болгож 2008 оны 12 дугаар сарын 10-ны орой эхлээд Анод банкны захирал Даваа инх төр бүр аранц нарыг баривчилж 18:30 минутанд Анод банкны үйл ажиллагааг зогсоолоо. Ингэж арилжааны банкуудын эхний 6-ад жагсаж байсан Анод банк үгүй боллоо. Харин Баяр тэр дор нь хадгаламжийн баталгааны тухай хууль гаргаж Анод банкнд хадгаламж эзэмшиж байсан иргэдийн 120 тэрбум төгрөгийг төрөөс нөхөн төлүүлэхээр болов. Гэвч тухайн үеийн Монгол ардын хувьсгалт намын олигархууд болон Баярын засгийн газар Анод банкны мөнгийг завшиж хохирлыг татвар төлөгчдийн мөнгнөөс нөхөн төлүүлсэн түүхтэй. Хууль баталж хоо хамна. (2009 оны 10 дугаар сарын 6-ны өдөр бүтэн 9 жил яригдсан оюу толгойн хөрөнгө оруулалтын гэрээ байгуулагдлаа. Монголын бүх улс төрчид хэвлэл мэдээллийнхэн баяр хөөрүүлж Санжийн баярыг амаа усгүй магтаж хаасаагүй баярын марш ихшүүлж байсан үе. Гэхдээ энэ бүх мэдээлэл төлбөртэй байсан. Энэ түүхийг энэ цагийн хэвлэл мэдээллийнхэн сайн санаж байгаа биз. 2009 оны 10 дугаар сарын 6 Баярын засгийн газар оюу толгойн хөрөнгө оруулалтын гэрээг байгууллаа. Удаан хугацаагаар маргааны байгуулж байсан оюу толгойн хөрөнгө оруулалтын гэрээг байгуулж чадлаа хэмээн алдар нэрийг Санжийн баярт хаяглан хэвлэл мэдээллийнхэн түүний улыг долоож байх үед ертөнцийн нөгөө хязгаарт 2010 оны 9 дугаар сард Америк нэгдсэн улсын Вашингтон мужийн Сиэтл хотод мөнөөхөн Чондонгийн даваа нэмэн 4 унтлахын өрөө 3 угаалгын өрөөтэй 1 сая 290 мянган долларын байшинг Баяр залуу ихнэрийнхээ нэрээр худалдан авч байлаа. Ийхүү 2007-оос 2009 оны хооронд Монгол улсын ерөнхий сайдаар 2хан удаа ажилласан Санжийн баяр Америк нэгдсэн улсад 28 тэрбум төгрөгөөр үнэлэгдэх тансаг зэрэглэлийн 7 хаустай болжээ. Тэрээр хамгийн сүүлд 2013 оны 12 дугаар сарын 18-ны өдөр 3 сая 500 мянган доллараар Америк нэгдсэн улсад хаус худалдан авсан байна. Харин монголчууд оюу толгой тавталгоогоос өнөөдрийг хүртэл ашиг олж чадахгүй ядуу амьдарсаар байна. Зул сарын мэнд хүргэе. Зул сарын мэнд хүргэе. Зул сарын баяр сайхан болж өнгөрлөө. Монгол улс хизээч ашиг олохгүй оюу толгойн гэрээтэй баяр сая гаруй долларын тансаг хаустай боллоо. Хууль баталж хоо хамна. Оюу толгойн гэрээг байгуулан мандан бадарч явсан Монгол улсын ерөнхий сайд Санжийн баяр ердөө 26 хоногийн дараа буюу 2009 оны 10 дугаар сарын 29-ны өдөр 5 толгойн голлох хувьцаа эзэмшигч Сүхбаатарын Батболдод Монгол улсын ерөнхий сайдын судлаа өөрийн сайн дураар шилжүүлэн өглөө. Шалтгаан нь өвчний улмаас. Гэхдээ энэ бол өргөдүүлэх тактиктай PR байсан. Хийсэн нүглээсээ өөр ямар арга замаар цэвэрхэн холдно гэж.
Монголын улс төрийн тайзнаа 2 жилийн турш тавьсан жүжиг нь төгсгөл болж ийхүү хөшиг хаагдлаа. 5 толгойг эзэмшигч энержи ресурсын захиалж ерөнхий сайд болгосон хүн оюу толгойн гэрээг байгуулж шагналаа аваад Сүхбаатарын Батболдод суудлаа шилжүүлж албан тушаалаасаа буулаа. Түүнээс ноёны суудал авсан угсаа залгамжлагч Батболд 5 толгойг хөдөлгөх нэрийдлэр Чалкод 5 толгойг барьцаанд тавих зэргээр төрийн өмчөд 5 толгойг гацаах үйл ажиллагааг удирдах. Бялуг хүртэхийн тулд асуудал үүсгэх хэрэгтэй шүү дээ. Баярын байшингийн төв хүргэлжилсэн 2013 оны 1-р сарын 3. 6 дахь хаус. Америк нэгдсэн улсын Сиэтл хотод Небо хэмээх компани 3 сая 853 мянган Америк доллараар 5 унтлагын өрөөтэй, 5 ариун цэврийн өрөөтэй, 510 м квадрат талбайтай 0.2 га эдлэн газартай байшинг худалдан авчээ. Эзэмшигч нь Санжийн баярын залуу ихнэр Эрдэнэ үлгийн суд хэмээх нөх бүсгүй. Эндээс нэг зүйл тодорхой бол баяр бол байшин цуглуулах хоббитой юм байна. 7 дахь байр. 2013 оны 12 дугаар сарын 18. Санжийн баярын том охин Нандин өөрийн нэрээр байгуулсан Дэчин компанийн нэр дээр Америк нэгдсэн улсын Нью-Йорк хотод 186 м квадрат талбайтай байрыг 3 сая 500 мянган Америк доллараар худалдан авчээ. Одоо энэ байраа 15 мянган Америк доллараар түрээслэн ашиг олж буй. Сайнаар удаж бас үзье. Монгол улсын ерөнхийлөгч асан цахиагийн элбэгд орж уран зураг цуглуулах хоббитой байсан шиг Санжийн баяр бусдаас зөвхөн байр бэлгэнд авах хоббитой байсан уу? Эсвэл байрны цуглуулгатай байсан уу? Хэрв байрны цуглуулгатай байсан бол энэ хобби нь хэдэн оноос эхэлсэн бай. Ер нь байрны цуглуулга үнэт өв хөрөнгөд орох болов уу? Хэрв ордог бол хөрөнгө орлогын мэдүүлэгтээ тусгасан уу гэдэг нь үнэхээр сонирхолтой. Санжийн баяр охтуудынхаа тансаг хаусууд удаа дараагийн үнэт бэлэг офшор бүсэд байгуулсан компаниудынхаа тухай хөрөнгө орлогын мэдүүлэгтээ огтхонч дурдаагүй байдаг. Тэрбээр 2007 онд ерөнхий сайд болохдоо өөрийн гараар бичиж өгсөн хөрөнгө орлогын мэдүүлгийг та харж байна. Огтын нэр дурдгдсан ч баримтууд огталга. Эхнэр сувдын эзэмшний компани нэр чалга. Энэ бол эрүүгийн ноцтой гэмтэрэг юм. Зөвхөн энэ үндэслэлээр шалгахад баяр гинэт авсан үнэт бэлгүүд өөлхөд хөрөнгүүдээ хэрхэн тайлбарлах нь үнэхээр сонирн байна. Харин Санжийн баяр 2016 онд Англи улсад суух элчин сайдаар томилогдох үедээ өнөөх үнэтэй байр бэлэгдэгч Чондонгийн даваа нэмтэй огт нь хамтарч компани байгуулсныг зохис дурджээ. Мөн тансаг хаусуудад дурдсангүй. Тэр Монголын хуулийг, Монголын төрийг нохоо хуцсны дайтай тоорсонгүй. Гэхдээ баяр мэтийн хуулийн хулгайч цагаан захтнуудад хандж хэлэхэд хэрв чи хуулийн өмнө өчөхгүй бол хууль чиний өмнө очиж үннийг чинь асуудаг гэдгийг сануулгах хэрэгтэй байх. Хэрв чи хуулийн өмнө өчөхгүй бол хууль чиний өмнө очиж үннийг чинь асуудаг. Цензургүй сурвалжлага үннийг хайна. Одоо баярын огтын офшор компаниудыг танилцуулъя. Баярын бадам ханд. Их Британийн Virgin-ийн арал бүртгэлтэй Linux Holding Corporation компаниг 2014 оны 2 дугаар сарын 28-ны өдөр Virgin-ийн аралд бүртгүүлжээ. Түүний компани хувьцаа эзэмшигч нар нь баярын Нандин болон Enrico Della Casa байгаа юм. Баярын бадам ханд ахиад нэг компанитай. Тэр нь Goldwell Inc. Энэ компани 2013 оны 8 дугаар сарын 13-ны өдөр Virgin-ийн аралд бүртгүүлсэн. Хувьцаа эзэмшигчээр нь мөн л баярын Нандин болон Enrico Della Casa байгаа юм. Linux Holding Corporation компани нь 2015 оны 10 дугаар сарын 31-ний өдөр татан буугдсан бол Goldwell Inc нь 2016 оны 4 дугаар сарын 30-ны өдөр татан буугдсан байгаа юм. Эдгээр баримтуудаас харахад баярын охид офшор бусад компани байгуулад хаадаг зуршилтай байна. Баярын эхнэр Эрдэнэ бэлгийн сувдч мөн ийм зуршилтай. Түүний нэрээр Америк нэгдсэн улсад байгуулагдсан Gandil, Nebo, Voda компаниуд татан буугдсан байгаа. Тухайлбал Gandil компани 2012 оны 12 дугаар сарын 26-нд байгуулагдаад 1 жилийн дараа буюу 2013 онд татан буугдсан. Nebo компани 2012 онд байгуулагдаад
2017 онд татан буугдсан бол водоч мөн адил 2012 оны 12 сард байгуулагдаад 2017 онд хаалга барьжээ. Санжийн баярын охид үйл хөдлөх хөрөнгийн бизнесийг Чондонгийн даваа нэмтэй хамтран хийдэг. Хөрөнгийг даваа нэм гаргадаг хэмээн авилгатай тэмцэх газарт баяр мэдүүлсэнийг та харж байна. Хэрэг үнэхээр бизнес хийдэг юм бол яагаад Америк нэгдсэн улсад байр худалдаж авах, бэлгэнд авах үеэр компаниуд байгуулагдаад дараа нь байраад авч дууслаа гэсэн шиг татан буугдаад байна вэ? Чондонгийн даваа нэм яагаад баярын охидтой хамтарч байр аваад эхнэр хүүхдэд нь тарааж бэлгэлээд байгаа юм бэ? Энэ бүхнийг цаг нь ирэхээр цааш нь шалгаж болно хэмээн авилгатай тэмцэх газрын даргаасан Гамболд хэлсэн байлаа. Тэр цаг үзээр их байна. Авилгатай тэмцэхэд ямар бэрхшээл саад зовлон гэдэг юм уу? Тэр сүүлийн яриад асуудал байна л да. Гэхдээ бас ч нэг тийм дардан замаар явахгүй юм байна л. Хэцүү юм байна л. Тав өөрсдөө мэдчихэл байгаа. Ер нь зүгээр бид нар бол дандаа зүгээр эрүүгийн нэг годомжинд явж байгаа улгаачийг байлддаг. Төрийн албан тушаалтантай ямар нэг байдлаар уулздаг. За ингээд нөгөө талаас бол зөндөл асуудлууд ирдэг. Баярын талбайд асуудал одоо энд би бас шууд задлаад явах бас хэцүү юм. Тэнд өмнө хөрөнгө эзэмж байгаа улсууд нь бол тодорхой хүмүүсийн нэр устай. Тэр гадаад улсынхаа бүртгэл тооцоогоор орцсон. Данс юмар нэг явцсан. Ийм юм байл бид нэгэд шалгасан. Прокурортой ярьсан. За наадах чинь бас одоо цааш явахгүй юм байна л ингэж хэлсэн дээ. Хэрэг бол материалууд одоо байж байгаа шүү дээ. Тодорхой нөхцөл байдал үүснээр дараа бол яаж эргэж болно? Тодорхой нөхцөл бол эхний байдлаар урд юм байна. Тодорхой нөхцөл байдал үүснээр дараа бол яаж эргэж болно? Чондонгийн даваа нэм Санжийн баярт өртөө юм болов уу? Хэрэг өртөө бол хэдий хэмжээний мөнгөн дүнгээр тооцогдох бол тэр яагаад төлбөрөө зөвхөн байраар хийх болов гэсэн сонирхол татхуйц асуултууд олон. Чондонгийн даваа нэмийг ажиглахад тэрвэр хууль дүрмийг гаргуу цайн сахидаг нэгэн байж болох талтай юм. Учир нь Монгол улсын ерөнхийлөгчийн офшорчдод олгосон өршөөлийн 49 хоногийн хугацаанд тэрвэр офшор бүсээс 4.3 сая Америк доллароо татан оруулж ирсэн хүн. Түүнийг хууль хяналтын байгууллагын шалгаж байгаа. Харин Санжийн баярыг Монгол улсын хууль шалгах бүрэн эрхтэй. Учир нь бүрэн эрхт элчин сайд гэдэг чинь бүрэн эрхт хулгайч гэсэн үг биш л дээ. Бүрэн эрхт элчин сайд гэдэг чинь бүрэн эрхт хулгайч гэсэн үг биш. Энэ бүх баримтыг баяр үгүйсгэж үл чадна. Учир нь энэ бүх мэдээлэл Америк нэгдсэн улсын шилэн дансны хуулиар ил болсон. Тиймээс л баримт нотлохотой гэдгийг батлан хэлж байна. Хэрв үзэгч та итгэхгүй байгаа бол дараах сайтуудаар ороод үзэхэд тодорхой болно. Баярын байрны цуглуулга дэлхийд дахин нээлттэй болсон шүү гэдгийг дахин хэлэх байна. Оффшорын нууц. Санжийн баярын бүлэглэл. Монгол улсын ерөнхий сайд болохоор шунан дурлаж байсан баяр оюутлогоон хөрөнгө оруулалтын гэрээг байгуулсны дараа гинэтхэн яагаад улс төрөөс холдох болов? Үүнд хоёр таамаг дэвшүүлж болно. Нэгдүгээрт анх захиалсан 5 толгоон эзэмшигчдийн төлөөлөгч болох Сүхбаатарын Батуулдад Монгол улсын ерөнхий сайдыг хүлээлгэн өгөөд хариу төлбөр авсан. Хоёрдугаарт Айвын Хумайн Сиротинто компанид Монголд ямар ч ашиггүй зөвхөн тэдний эрх ашигыг дээдэлсэн гэрээг байгуулсныхаа нөхөн төлбөрийг авсан. Ямар ч тач баяр түүний албан тушаал эрх мэдэл өндөрсөх тусам том стратегийн гэрээнүүдийг байгуулдаг. Том стратегийн гэрээнүүдийг байгуулсан тоолонд түүний эхнэр хүүхдүүд Америкийн нэгдсэн улсад үнэтэй орд харш худалдаж авсан, мөн бэлгэнд авсан нь үнэ юм. Үүний нууцыг хэрхэн тайлах вэ? Баярын монголчуудад үлдээсэн өв үүгээр дуусшгүй. Түүнийг Монгол улсын ерөнхий сайдаар ажиллаж байх үед буюу 2009 оны 7 дугаар сард Just Group-ийн ерөнхий захирал Батхүү
Эрдэнэт үйлдвэр Улаанбаатар төмөр замаар баталгаа гаргуулan Өмнөд Африкийн Стандарт банкнаас 109 сая долларын зээл аваад дампуурсан нэгэн түүх байдаг. Энэ үед ерөнхий сайдаар Баяр ажиллаж байсан үе шүү дээ. Батхүү бол Баярын хуурай дүү гэгддэг бөгөөд түүний нөлөөгөөр нилээд томорсон бизнесмен гэгддэг байлаа. Харин хамгийн сонирхолтой нь Жастин Батхүү төрийн өмчийн орооны дарга суугар. Эрдэнэт үйлдвэрийн захирал ганц оргин нарын гар үсгийг хурамчаар үлдэж зээл авсан гэдгээ Батхүү өөрөө мөрдөн байцаалтын явцад мэдүүлсэн байдаг. Гэвч гарын үсэг хуурамч биш гэдгийг Лондонгийн арбитрийн шүүх нотлож өр төлөх шийдвэр гаргасан байдаг. Үүнээс үүдээд Эрдэнэт үйлдвэр өдгөө хямарчгаад байна. Эрдэнэт үйлдвэр гэж Монгол хямарчгаад байна. Энэ талаар Санжийн Баяр юу гэж мэдэн бодолж ярьсныг одоо хүргэе. Би Батхүүгийн асуудлаар энэ хууль хяналтын байгууллагад дуудагдсан уу? Мэдүүлэг өгсөн. Яг тэр хийж исэн үе мууийн талаар та ерөнхий сайд байхдаа юм дуулсан уу? Яг тэр нөгөө нэг ингэдэг гарын үсэг зурсан, барьсан, тэр хурамчим хийсэн гэдэг юм нь бол намайг ажиллаа өгсөний дараа л болсон юм шиг байдаг юм. Би хувьдаа жишээлбэл нэг итгэж өгөхгүй л байгаад байгаа юм. Тэр чи одоо 100 гаруй сая долларыг тийм ээ хуурамч баталгаа гаргаж Эрдэнэтэс юу батлан далд гаргуулад одоо баталгаа гэдэг юм да баталгаа гаргуулад авсан гэдэг ийм л юм ярьсан. Тэгээ би тэр үед нь уулзсан. Юу болоод байгаа юм бэ Батхүү? Одоо би тэгц юм аа л гэж хэлж байгаа. Хурамч гар үсэг зураад уу? Тийм, зураад би тэгээ тэрнийг нь баталгааг ингээд ягаад би ингээд авцсан юм аа л гэж хэлдэг юм. Тэгээ өөрөө хүн тэгж байгаа юм бол одоо яалтаач үлээ. Гэтэ би өөрсдөө дотроо итгэдэггүй юм даа. Жирийн нэгэн бизнесмен Эрдэнэт үйлдвэр болон Улаанбаатар төмөр замын өмнөөс хуурамч батлан даалт хийгээд түүнийг нь олон улсын банк мэдэхгүй зээл болгоно гэдэг үлгээ. Тэгээд бүр авсан зээлийн хэмжээнд 109 сая доллар шүү дээ. Харин Жастин Батхүү, ган зориг, сугар болон цаад гол зохион байгуулагч гарын үсэг зурулахад нөлөөлсөн Санжийн Баяр нарыг хамгаалах гэж тийхүү мэдүүлсэн ч ашиг тусыг олоогүй юм. Тухайн үед төрийн өмчийн хорооны дарга сугар Японд байртай болж Эрдэнэтийн ган зоригийн төрсөндөө бат зориг Панамын офшорт 5 компани байгуулж байжээ. Тэд хаанаас хөрөнгөж өгөх болов? Тэднийг Just компанид батлан даалт гаргаж өгөхийг энэ шаардав. Энэ бүх хэргийн эзэн хэн бэ? Хиний эрх мэдэл энэ бүхэнд хүрэх вэ? Тэр хүн бол гарцаагүй тухайн үеийн ерөнхий сайд Санжийн Баяр юм. Ийм төвшний хувилдааныг тэр төгөлдршүүлж чадсан. Одоо ямар нэгэн офшор данс байхгүй. Офшор данстай холбоотой асуудлаар бол би Монгол улсын хууль хяналтын байгууллагад шалгуулахад бэлэн ямар нэгэн хууль бус үйлдэл хийсэн бол хариуцлага хүлээхэд бэлэн байна. Ингэж ярил харин өөр хэрэг, өөрөө шалгуулъя гэж байна. Хэрв энэ улс орны хууль шударга ёсны ноёрхлын төлөө замнах гэж л байгаа бол хүссэн ч эс хүссэн ч энэ хүний хөрөнгөний их усүрийг шалгаж л таарна. Би охноос асуухад энэ бизнесийг 3 он гэхдээ хуваараа өөрийнхөө ээжтэй тэнд оршин сууж амьдарчсэн дүүртэйгээ бизнесээ эхэлсэн. Тэгээд би надад асуусан. Чамд нэг шинж 2015 онд нөгөө юу гişүү мэдээлсэн юм дараа. Тэр үргэлжлүүлэн худлаа ярьсаар л байна. 2003 он биш 2013 онд охин Нандин нь Дичин компани байгуулсан. Бүтэн 10 жилээр зөрүүлээд туужглаа. Монголчууд хэн хүний ярьсан болгонд итгэхэ болсон гэдгийг ойлгох цаг болсон. 2007-оос 2009 оны хооронд Монгол улсын ерөнхий сайдаар ердөө 2хан удаа ажилласан Санжийн Баярын түүний хүүхдүүд эхнэрүүдийн нэрээр Америкийн нэгдсэн улсад оршиж буй тансаг зэрэглэлийн хавус байрнуудын нийт өртөг 11 сая 577 мянган доллар буюу Монгол төгрөгтэй харьцуулбал өнөөгийн ханшаар 28 тэрбум төгрөг. Үүнийг тухайн үед иргэний нийгмийн байгууллагууд болон улсын хурлын гишүүн асан уянгийн зүгээс авилгатай тэмцэх газар шалгуулж байсан. Харамсалтай нь прокурорын зүгээс энэ хэргийг хэрэгсэхгүй болгосон байдаг. Санжийн Баяр нь 2007 онд Монгол улсын ерөнхий сайд болохдоо хөрөнгө оруулгын мэдүүлэгтээ энэ тухай огт дурдаагүй. За үүнийг тооцоо болъё гэж бодъё.
Тэгвэл Их Британд элчин сайдаар суухдаа хөрөнгө оруулалтын мэдүүлгийг дахин гаргаж өгсөн. Энд бас нэг үг үсэг өгүүлбэрч байхгүй. Нэг сонирхол татмаар зүйл нь гэвэл авилгатай тэмцэх газрын дараагаар ажиллаж байсан ноён Гамболд ажиллаа өгтөө улсын хурлын чуулган дээр энэ тухай прокурорын даалгавраар хэрэгсэхгүй болгосон. Гэхдээ энэ хэргийг цаашид шалгах нь нээлттэй цаг нь ирэхээр болох үзэ гэсэн утга бүхий өгүүлбэр хэлсэн байдаг. Тэр цаг хизээ юм бол хэрэг хуучирдгүй хэрэг цайрдгүй гэдэг. Огт үндэслэлгүйгээр хаанаас ямар хөрөнгөөр олж авсан үл мэдэгдэх энэ хөрөнгөө баяр Монгол улсын хууль, Монгол улсын шүүхийн өмнө олон нийтийн өмнө шударгаар тайлбарлах ёстой. Хэрв чи хуулийн өмнө үнэ очихгүй бол хууль чиний өмнө очиж үннийг чинь асуудаг. Айн Рэндийн сайтар эргэцүүл жүжигэн хэсгээс. Чи арай итгэхгүй байгаа үстэй. Итгэх хөдөө болохгүй. Итгэх хөдлөөрөө. Би чамайг бүх найз нартай хийж байсан зүйлийг чинь хүн төрлөخت нь хийхийг зөвшөөрөхгүй. Би хүмүүст эргчлөө гэж. Зовж зүдрэх эргчлөө. Тэмцэх эргчлөө. Үзээд алдах эргчлөө. Олон эргчлөө болдог.